Утсан миний YouTube channel тавтай морил. Өнөөдөр имжлэхээр бид танарт энэ сар ямар ямар хуцнууд авснаа үзүүлэх болно. Тэгээд зарим хуцнууд нь би туршиж үзсэн байгаа. Тэгэхээр зарим хуцнууд нь ерөөсөө туршиж үзээгүй. Хэдүүлээ цогтаа ямар шиг хуцнууд байна гэдэг нь үзээд тэгээд буцаах юм байвал буцаагаад авч үлдэх юм байвал авч үлдээ. Тэгээд миний туршиж үзэх хуцнууд маань болвол жоохон нэгсэн цамцнууд, гадаа жоохон хүүтэн болж байгаа болохоор зузаан хуцнууд авсан байгаа. Тэгээд ерөөсөө шууд бичлэг рүү орцгоё. Тийм болохоор би эхний хавцыг шууд туршиж үзье. Энэ бол миний эхний авсан цамц. Тэгээд энийг би өмсцөн онгойлгоод туршиж үзсэн байна. Тэгээд надад энэ таалагдсан болохоор би аваад үлдсэн. Тэгээд энэ бол Adidas-ын им беж өнгөтэй. Би нэлээд тохом байрцмаар явцсан. Яг л том бахад илүү юм cozy тэгээд гадаж анх хүүтэн болж байгаа татуура бахан подоол цамц өмсөх юм бол таарах хэрэгтэй гэж бодоод ингээд томыг авцсан. Тэгээд энэ надад амар таалагдсан. Тэгээд би бүх авсан хуцнуудынхаа сайд дээр нь линкэн дээр тавьчих. Энэ хуцнуудыг би ондоо үед авсан болохоор зарим байхгүй ч магадгүй зарим байж магадгүй. Тэгтээ юм шиг доор линк тавьчих. Тэгээд энэ надад таалагдсан. Энэ миний хувьд 10-аас 9 оноо. За дараачихан энэ цамц бол ийм нэгсэн цамц байна. Тэгээд нэлээд урт, том бас тэгээд материал нь нэг иймэрхүү бүдүүн бүдүүн югаар нэгсэн. Энэ надад нэлээд таалагдлаа. Яг үл нэлээд урт тийм л дээгүүр нэг нэгсэн бишээ сайхан хөөртөн мөртөг өмсгөх амар гоё зузаан тийм барин биш том амар cozy монголоор cozy гэв би. Надаа энэ амар таалагдлаа. Би нэг авч үлдэх ах. Оноо олвол 10-аас 8 надаа амар таалагдлаа. Би яг ийм хаал нэгсэн зузаан цамц хайж исэн. Таалагдлаа. Дараагийн цамц бол ийм саарал өнгөтэй цамц юм. Нэгсэн бас тэгээд нэлээд зузаан гизэрэ юм баруу. Гизэрэ баруу нэг дээгүүрээ жоон сурал гэсэн мэт л гизэрэ жоон өөр баруу материалтай. Өнгө нь одоо мэлэг таалагдлаа юм саарал өнгөтэй. Гэхдээ яг ингэ бүх юугаараа баруу юм биш. Зөвхөн энэнгээрээ баруу юм. Ой санагдлаа. Нэг таалагдахгүй байгаа юм нь болвол ингээд жоон хатгаад байна. Жоон тийм хатгаадаг материал юм байна. Тийм болохоор дотуур нэг подолк өмсөхгүй бол жоон ядаргаатай юм байна. Тэрнээс гадна бүх юм таалагдлаа. Энд би 10-аас 8 оноо өгье. Тэгээд энийг би авч үзнэ. За дараачихаа цамцыг үзцгээе. За дараачийн цамц бол энэ. Тэгээд би энийг бас өмнө онгойлгоо зодлоод авч үзнэ гэхээр шийдсэн. Надад таалагдсан болохоор. Тэгээд энэ бол бас ийм нэгсэн цамц. Тэгээд надад таалагдж байгаа юм нь бол энэнгээр ингэж онцоод байгаа. Тийм болохоор жоохон ингэ бас хөдөлгөөлөг харагдуулах гэдэг. Ингээд тийм амар зузаа ийм том биш. Гэтэ том л таа. Гэтэ энэнгээр яж байгаа юм байна. Тэр нь надад таалагдсан. Энд ингэ нэг карттай би бас жоохон M арцмарыг авсан байна. Угаасаа ийм нэгсэн цамц жоохон том байх. Илүү гоё санагдав. Тэгээд энд би 10-аас 9 оноо. 10-аас 9. За дараачихан цамц бол нэгсэн баруун тэгээд жоон гиз гарсан туу цамц. Хоолоо ингээд тал өндөр. Энэ амар хөөрхөн дажгүй санагдчихээн. Тэгтээ энэс ингээд яг хоёр адилхан дуу авсан байхгүй юу? Тийм байгаад би нөгөөдхийг бас туршиж үзэж байгаа. Айл гоё нэг амт гэхгүй бол яг адилхан хоёрыг тэгтээ өөр арцмаараар авсан байна. Надад нэг ингээд жоон таалагдахгүй байгаа юм нь бол энэ гид гарсан байдал нь жоон таалагдахгүй. Одоо чинь би нэг ажил мэл дээр өмсөх юм болж байгаа юм санагдаа гид гарсан. Цамц. Тэгтээ бас гадуур явж хахад өмсөх зүгээр юм шиг мэдгээ би санагдаа. Материал нь жоохон юу юм байна? Стики. Одоо ингэ татгаад байдаг. Энд би 10-аас 5 оноо. 10-аас 5 оноо. Одоо тэгж амар таалагдсан гоо. Замшин би нөгөөх нь өмсөж үзтэг. Тэгээ хэлвэл ялгааг нь харъя. За энэ нөгөөх нь энэ арай ондоо ингээм модель нь ч гэсэн арай ондоо 2 ондоо цамцсан. Тэгээ би яг ялгааг нь сайт дээр харахгүй байсан болохоор 2 өөр арсмарыг өөр өөр цамцаар нь авцгаая. Миний бодлоор энэ нараа дээр юм болоо. Хүзүүн нөгөөх нь хүзүүн нь илүү бариун байсан баг. Тэгээ энэнийх нь жоохон юм байна. Тэгээ энэ бас гинц гарсан. Нөгөөх нь бол арай чүчүүд урт юм байна. Одоо би яг ингэ сайн шийдэж чадахгүй. Энэ тэгэж амар стик гэж биш юм байна. Нөгөөх нь бодвол
авч үлдсэн бол би энийг нь авч үлдэх юм шиг санагдчихээн. Тэгтээ ер нь авч үлдэх үгүй санагдахгүй. Хэдүүл ямар ч нэг курт дээрээс нь өмсч үзье. Тэгэхгүй юм уу? Дотор ингэж өмсө. Тот би энийг авч үлдлээ. Тэгээ өгч байгаа оноо нь бол би өмнөх дээр тавыг өгсөн. Энийг би 10-аас 6 7. За. Дараагийн цамц нь бол энэ цагаан гэсэн цамц нэлээд том юм байна. Тэгтээ амар гэрэлтж байна. Тэгэхгүй нэг камерын дээр харагдаж байна уу? Амар ингээ гэрэлтээд амар сонио санагдлаа. Тэр нь одоо ерөөс таалахгүй. Тэгээ нэгсэн байдал нь ч гэсэн ингээ амар том том нүхтэй. Яг том том нүхтэй тэмдэглэр ингээ амар гэрэлтээд маань таалахгүй. Оноох юм бол 10-аас 4 оноо. За дараачихан цамц бол бас нэгсэн цагаан цамц. Тэгээд яа эсвэл толгоо энэгээр нь оруулах гэж боо юм бол энэ амар жижиг юм. Хоолтой юм байна. Амар жижиг. Тэгээд би бас тийм амар том толгоо биш гэсэн үг лээ ингээд сая орохгүй боо юм болоо. Ингээд урт юм өртлөө амар нарийнхан гэх юм. Энэ жоо ингээд том бүх юм ингээд том байсан бол тэгээд урт байсан бол гоё. Манда таалагдсан. Гэхдээ зүгээр урт. Тэгээд жоо бариун дуу гэх юм уу? Урт харагдаад байна зүгээр. Энэ би авч үзтгүү. Бас нэг 10-аас 5 оноо. Окей? За тэгээд дараач миний авсан юм бол нэг малгай. Би ер нь хизээч малгай өмсдгүү. Өмсөж байгаагүй. Тэгээд энэ жил малгай өмсч эхлэе гэж бодсон юм. Ямар нэг иймэрхүү юм нэг авцгаа. Я яг тийм малгай яаж өмсдгээ санахгүй болохоор юм. Эвгүй юм. Үсээ хаалт нэг юм. Үсгүй юм шиг байх юм. Гэхдээ ямар ч энэ жил би малгай өмсөөрөө. Энийг өмснө. Тэгээ энэ бол юм томбор беж өнгөтэй. Тэгээ энийг энэ малгайг авч үзнэ. Дараач ухц бол нэг өмд байгаа. Тэгээ тэрийг хэдэл өмсөж үзье. Яа, за энэ өмд. Ямар санаа илэрхтэй өмд энэ ара. Миний бүхшээ бүр байх болгоцон. Яг энэ хавар амар баруун. Тэгээ доод талын хэсэг надаа амар таалагдаж байна. Уг нь олвол тийм өргөн. Ийм өргөн. Тэгвэл доод талын хэсэг надаа таалагдаж байгаа юм байна. Яг энэ дээдлийн хавцаа. Гур миний бүхшээ байх болгоцон. Гэсэн мөртлөө гээцээр тийм амар баруун биш. Яг энэ бүхшний яг энэ ташаагаараа амар баруун юм байна. Тэгээ надаас энэ үг нь амар таалагдчихээн. Бус чим би ийм коноптой үгэнд амар дуртай. Асан коноптой. Тэгээ бүхний хэсэг гоё юм бол нэг авч үлдэхээр л тэгтээ уртлаас авах юм бол амар гоё хэрэгтэй. Надаа амар таалагдчихээн. Тэгээ энэ үгдээ авч үлдэх юм байна. За ямар ч ясаа нэг иймэрхүү бичлэг ялаа. Та нар дахиад ийм одоо дараагийн сар дүүж авсныг үзмээр байл хэлээрээ. Тэгээд дахиад юм хоол нэмжлэг хийж болно. Та нарт нэмжлэг таалагдсан байсан. Тэгээд таалагдсан бол лайк дараарай, комент дээрээ subscribe дараарай. Тэгээд бас зүгээр үзэж болно. Тэгээд хэвлэлээ дараа чахал бичлэгэн дээр олцгаая. Баярлалаа.